ଆମେ ଆଉ ମେମ୍ବର ହେଉଛୁ ହର ଦିବସ ହର ମେମ୍ବର Thank you.
таанад намайг амар шүүмжтэй мэдэр хатчих. Би зүгээр таанад болохоо гой асуулт өгч штэ. Тэгээ жоон бодох хэрэгтэй. Монгол газар нутгаар байгуулсан эзний чуулгануудыг хин үргэлжлүүлж, хин хурцлаж, хин босгож байгуулахын төлөө дуудагдсан. Энийг танаар тэгээд ингээ бодоод өнөөдөр бол 7 өдөрс бодож байгаа хэрэггүй ба. Тэгээ дараагийн бүтэн. Хэрвээ бид үс номыг үзэх юм бол анхны чуулганы, анхны нэгдүгээр чуулганыг хүчирчүүлэн байгуулсан зөвхөн апостолууд, элчлэр байгаагүй өнөөдөр бийцэн хаалгач. Эзэн нэгдүгээр зууныд өөрийн чуулганыг байгуулахдаа тэр чуулганыг байгуулахдаа зөвхөн гарын хуруу шиг цөөн хідэн төлөөлөгчдийг дуулаагүй. Эцэг анхны чуулганы байгууллага бид нар үс номыг харах юм бол анхны чуулганыг хүчирчүүлэн байгуулахад оролцсон энгийн жирийн гад залтай олон модон мэдгчдийн тэр гад алын сэтгэлээ бид нар гад алын зориулалтаа бид нар гад алын зориулалт золиосоо бидний час хамаа мэдгэлээ анхны чуулган байгуулагдсан байна. Надаас хамт нэг байна. Бид нар өнөөдөр үс номыг үзээд өнөөдөр чи үс номын 18 дугаар Тэр та нар идэж байгаа бол үүс намын баг 2 жил хар сүнсэж байгаа. Хэрвээ бид нар ингэ тооцоолох юм бол их удаан үнсэж байгаа. Яагаад ингэж удаан яваад байгааг би сайн мэдэхгүй. Гэхдээ би та нарт юу ойлгохыг хүсэж байгаа хэрэг энэ үүс намыг үнхээр та нар чин сэтгэлээсээ суралцаад энэ үүс намдэр гарч ирэх гал цогийг хүлээж авахаасаа үүс намдэр байгаа тэр их сэргэлт сэргэн мандал Монгол чуулган дээр ирээсэй гэж би маш их хүсэж байна. Бид нар сэрхгийн төлөө дуудагдсан. Бид нар Монгол чуулганыг үе үеийн туршид, үеүүдийн туршид хүчирчүүлгийн төлөө дуудагдсан. Бүгдсдээ ургац сургаан зөвхөн бидний үеэр дуусах ёсгүй. Таны итгэл зөвхөн таны итгэлээр дуусах ёсгүй. Таны дараагийн үе, таны дараагийн тэр 4.4 тэр дараагийн үеийнхэн яг бид нар шиг анхны үе шиг эцний тэр гад алан зүрстнээр босож ирэх ёстой. Эцний энэ газар бүтээр байгуулсан энэ дандын чуулган зөвхөн таны Ата дуусах гэсгүй. Тэр учраас би яагаад үс номыг өнөөдөр та нарт 2 жил хагас турш номлож байгаа нэг зөвлөгөө байна. Энэ үс номдэр байгаа тэр гал тэр цаг өнөөдөр таны дотор тий одоо асаасаа гэж босч байна. Тэгээ бандарч таны дотор дахин дээр сэргэлт ирээсэ. Анхны үеийн хүчир чуулганы байгуулгад оролцсон олон зуун жирийн гал алан гэдэглээ тэр чуулганы байгуулгад оролцсон тэр энгийн ус юм чи. Эцний чуулганыг байгуулахад та хувь нэмрээ оруулаасаа гэж бодож байна. Эцний чуулган канаа байгуулагдана. Эцний чуулган канаар байгуулагдах ёстой. Та эцний чуулганыг байгуулахын төлөө дуудагдсан. Амен. Бид зөвхөн энэ газар ирээд санал тулааж байгаа төлөө дуудагдаагүй. Би зөвхөн бүхэнсээ ургац сургаан гэж би бүртгэл авахын төлөө дуудагдаагүй. Тэг юм зүгээр. Би зөвхөн нэм гарыг дэнд ирээд өргөл үхэхийн төлөө дуудагдаагүй. Та өргөл өгөхгүй байсч юу? Та энэ чуулганд бүтгэлгүй байсч юу? Харин танд нэг зүйл байх ёстой. Эзний таны дотор бие болгосон тэр хаан халуун зүрхсгэл бадрын асах ёстой. Дөрөвдөнг асах ёстой. Гур шатах ёстой. Хэрэв бид нар шинэ жил болгон бүгдээ гацуур мод гэртээ засдаг штеп. Бүгдээ шинэ жилийн үеэр оо. Одоо үед 4 сар гэж байгаа. Нэг л бид гэдэг бид нар энэ жил шинэ жил болно ш. За одоо 6 сарын дараа шинэ жил болно. Бид нар гацуур мод засдаг уу? Гацуур мод чиглэлдэг маш гоё ном. Харин тэр ном мод ямар нэгэн тогтоом үүдэхгүй бол тэр мод гоё харагдав. Тэр модны гоё харагдуулахын тулд юу хийх ёстой вэ? Аа? Юу хийх ёстой? Гэрлэх, саа тавь, дандаа яриад агаар өшөө үгжин. Аа? Янз бүрийн чимгүүдийг тавь. Жижиг чимэг тавь, том чимэгтэй тавь. Тэгээд тэр гацуур модны чимгэсээ дараа бид ходоос хараа баярлдаг шүү дээ. Аа, үнхээр гоё болсон байна. Тэгээд жоохон дэвгэсэн мэн гэж жоохон хэлсэн. Харин би танаас хэрэг. Тэр гацуур модыг ганцхан том тогтоомоо чимгэдэг үү? Юу гэж бодож байна? Том жижиг бүх тогтоомоо гацуур модыг чимгэдэг. Эзний чуулганы яг ийм тогтоомоо чимгэдэг шүү дээ. Эзний чуулган анхны 10 үе төлөөлөгч нар тэд нар том тогтоомоо ч штэ. Ойлгож байна уу? Петр гэдэг том. Паул гэдэг том тогтоом. Харин эзний тэр чуулганы тэр гой гацуур модыг чимгэж байгаа нандин жижигхэн тогтоом болсон байна. Тэдний нэг нь апол. Үс номын 18 дугаар бүлэгтээ ганцхан чимэг болон мандрын чиглэлсэн эзний гац утас сүнсээр эзэмжүүлдэг апол. Үс номын 18 дугаар бүлгээс өөр газар. Надаа хамт энэ бүгдэр.
Бүс номын 18-аас өөр газар бид нар апогийн тухай уншихгүй. Ганцхан газар эзэн чимэг болон тавигдсан тэр апог. 19-р бүлгийн 1-р эшлэлээр апогийн тухай байгаа. А тэгээд түүнээс хойш 28-р бүлгийн дуустал апогийн тухай байгаа. Нантаа хамт юу? Ганцхан удаа эзний чуулганд л чимэг болон зогсож түүний үйлчлэл нь үнхээр анхны чуулганы босгон байгуулсан тэр апогийн тухай. Өнөөдөр хамтдаа үзье. Өнөөдрийн сургаалын сэдэв гал цогтой апог. А 27 оны өмнө бид нар нэг хоёр багтчин тухай үзсэн. Ханжин уу? Тэ? Эзэн Есүсийг дахин амьсгалын дараа бид нар нэм гаргийн өдөө өөрсдийнхөө төрсөн хотод Эмау гэдэг тосгонд явжсэн хоёр багтчин. Нэгнийх нь нэр нь болохоор Кило, нөгөөнийх нь нэр нь болохоор Нэргүй. Нэр баг. Хоёр багт байсан. Тэгээд бидний зүрх сэтгэл хөдлөв. Тэгээд хис хөдлөв. А тэгээд эзэн Есүсийг дахин амьсгалын итгэл чадаагүй. Тэгээд Эмау тосгонд явсан. Эмаут осны Ерслэн мотороос ойролцоогоор 20 хаяж 11 км-ийн газар үүдэг. Тэгм зарим эрдэмтэд 31 км гэж үздэг. Ямар ч тодорхой хэмжээний зайг дуудаад тэрээр явж явах орон хажууд нь урд тишний хүн гарч ирсэн байна. Бид нар энэ түүхийг сайн мэдчихэ, тийм үү? Дараа нь бид нар Есүстэй уулзаад, Есүсийг тал хуваахад Есүсийг таньсны дараагаар бидний зөвсөлт дотор нь юусын гал огшиж гисэн байна. Тэ? Галас. Та хэрэв бид нар апогийн тухай уншсан бол Апогийн Библиэл дээр тэгээ таанар олон тэгээ үс номон дээр олон удаа апогийн тухай байх. За Паул багшийн тухай маш болон байна. Петр багшийн тухай маш болон байна. Харин апогийн тухай ганцхан нэсэг дээр гэхдээ бичлээ маш томдхон үгээр нэсэ. Тэр бол гал цогтой сүнсээ. Нэгсэндээ грек хэлээрээ түүнийг юу гэж хэлсэн гэдэг нааш харж ийм үү. Юу гэж хэлсэн тэр түн тэр сүнс дотроо буцалж байна гэж бичсэн байгаа юм уу? Яг бид нар нөгөө Монгол хэлээр болохоор гал цогтой гэж яг ойлгомжтой. Гэтэл яг оригинал хэрнээ яг грек хэлнийх нь утга нь бол сүнс дотроо уцалж байгаа апог гэж ирсэн байна. За юу? Бүр уцалж байгаа, бүр сүнс дотроо сэтгэл нь ингэж уцалж байгаа. Тийм гал халуун гэдгийгтэй апогийн тухай. За бүгд нэр апогийн тухай үү? Гэтэл би эхлээд хамгийн ихдээ апог гэж хэн байсан даа яг. За нэгдүгээрт нь апогийг бог багш Лукинч бичгээ тэр Александр хотоос гаралтай гэж бичсэн байна. 24-р эшлэлээр юу гэв? Өгөөж ирсэн гогч ивдээ ир, Эфес хотод хүрч ирв. Тэрээр сулрыг сайн мэдэн нэгэн бөгөөд тэ игээ улсын Александр хотод төрсэн хүн байна гэсэн. За Александр бол хот Африкийн хамгийн хойгийн зэг игээ улсын харьяад а тэгээд газрын дунд тэгсэх хамгийн өмн байрлаг. Тэр Африкийн хамгийн хойр байдаг. Тим хот байна. Александр хот нь Ромын маш чухал нэгэн хотуудын нэг бөгөөд газрын дунд тэгсэн яг өмнөд хэсэг Хойд Африкийн хамгийн хойгийн боомт. Тийм учраас Александр хот юугаар амтдаг гэхээр эртний гүм ухаантнууд Александртаас түрэн гарсан. Александр хот хотууд эртний гайхамшигтай номын сангуудаар амтртай. Тэнд гүм ухааны маш том хүмүүс түрэн гарсан. Ирээдүйн дундаас хамгийн нэр алдартай Фило гэдэг гүм ухаантан Александр хотоос түрэн гарсан. Тэгэхээр Александр хот гэдэг бол ерөнхийдөө эрдэм мэдлэг босрогдсон тэр хүмүүс түрэн гардаг хот байна. Надад хамт ирэв үү? Тэгм учраас Апол гэдэг энэ нэр, Апол гэдэг энэ хүн Александр хотоос гаралтай гэдэг бол тэр ямар нэгэн хэмжээгээр маш мэдлэг боловсрогдсон тийм хүн байсан. Дараа нь Апол юу гэсэн бэ? Тэрээр судрыг сайн мэдэн хуучин гэрээ тэрээр сайн мэдэн хуучин гэрээний ихтэй хуучин гэрээ дээр онцгой сайн мэддэг. Тэгээ хуучин гэрээн дээр байгаа тэр мисая, тэр ирэх мисая. Тэр ирэх ёстой, тэр амгачийн тухай маш тодорхой мэддэг. Хуучин гэрээн дээр суурилсан гэдэгтэй. Дараа нь апо 27-р эшлэлдээр эцний замаар явгас сургацсан хүн бөгөөд гад цогтой сүнсээр Есүсийн тухай үнэн зөв ярьж сургадаг. Нэгэстэ апо бол өөрийнхөө мэдлэгийг босдог хэрхэн ойлгохыг сайн мэддэг. Апол бол уран илгэрч хүчтэй номлорч бусдыг ятгах хүн байсан. Тэгэхээр Апол Александр гэдэг холбоос магадгүй усан онгоцон суугаад хойд Африкаас тэгээд яг хүндлэн газрын дунд тэгшиг хүндлэн дэшиг огтлоо Эфес хотод ирсэн. Тэрээр яасан бэр хуучин гэрээн дээр үнслэгдсэн Месаягийн тухайн номлыг хүмүүс маш хүчтэйгээр номдож ирсэн. Тэрээр уран илгэрч хүчтэй номлорч бусдыг ятгах. Дараа нь
зоригдоогоор сайн мэдээ тараагаа гэж хэлсэн. 24 дахь эшлэл. Синег хог тэрээр зоригдоогоор яаж гисэн. Зоригдоогоор сайн мэдээ тараагаа. Дараа нь Эфес хотод тэрээр үйлчлэсний дараагаар 24 дахь эшлэл тэр Ахаа нутгаар явахыг хүссэн бол Атун нар түүний зоригжуулаад тэгээд Коринф руу явсан. Сайн мэдээний төлөө тэрээр аяллагч нэг. Эзэн хотод тэрээр бусдыг байгуулагч нэг. А тэгээд Коринф руу очоод хамгийн сүүлд 28 дахь эшлэлээр учир нь Есүс бол Христ мөн гэдгийг апол хуучин гэрээгээр нотолж судруулаад нотолж эдгээчүүдийн огны хүнд маш хүчтэйгээр мессеж өгсөн. Нэгсэндээ тэд нар яасан бэ? А Есүс бол Месая биш ээ гэж хэлж байгаа шүү дээ. Тэгэхэд апол яасан бэ? Есүс үнэхээр энд ирэхдээ ирсэн байсан. Тэр Месая муу юм аа гэдгийг маш хүчтэйгээр номолж гисэн байна. Тэгэхээр апол бол ийм янзын залуу байсан байна. Надтай хамт дүрмүүдэрээ. Дахиад бүгдэрээ дүрмүүд наашаа. Апол гэж амуу хүмүүс хуучин гэрээг сайн хэлдэг. Тийм үү? Хуучин гэрээний бодсон сайн. Хамгийн би зүйл гэж асуу. Хэрэв бид нар ч гэсэн эдгээр хаан замаар явбал Есүс юм тийм ээ? Энэ замаар явбал олон хүмүүс бидний эдгээр тухай асуудаг. За танаа бурхан чинь үнэхээр хайрын бурх юм болов уу? Үнэхээр гоё хайрын бурх юм уу? Ягаад энэ дэлхий дээр ийм их зовлон байна? Танаа бурхан чинь таны эдгээр дээр бурхан чинь үнэхээр хайрын дүрэн бурх юм болов уу? Ягаад дэлхийдүүд насрах тийм? Танаа бурхан чинь үнэхээр хайрын бурх юм болов уу? Яг энэ дэлхий дээр дай байж байгаа. Яг л Африк үсэл болоод байна. Танаа бурхан чинь үнэхээр агуу хүчтэй бурх юм болов уу? Тэнгэрээс өөрийнхөө хүч чадлаар орж ирээд хойд солонгосыг тэг яг л цөмийн зэвсгийг зогсоож чадахгүй гэдэг юм. Зарим бүр хэлдэж танаа бурхан чинь үнэхээр агуу юу? Үнэхээр агуу. Хүний гуйсан болгоны гуйсан болгоны. Тэгвэл би яг одоо хар Чингис хуу гэхгүй. Үнэхээр танаа бурхан чинь агуу юм хар Чингис хуу гэхгүй. Бид нар итгэний замаар явах нь надад хамт нэг үг. Ийм их оодын ганц асуудал нэг бид байна тодорхой. Апоо Апоо гэдэг хүн хуучин гэрээг сайн мэддэг байсан учраас өөрийнхөө мэдүнийг өнгөөдөр хамгаалах тэр үйлчлэл маш гаргууд байсан. Тэр хүмүүсийн тэр олон яриануудыг яцааж тэр олон эсгүүцлүүдтэй тийм үнэхээр эзний сайн үгэндээ хуучин гэрээн дээр үйлчлэж сайн мэдээ тарах маш хүчтэй тэр бэлэг авайсыг авсан юм. Апоо өөрийнхөө мэдлэгийг мэдж байгаа тэр хуучин гэрээгээ хүмүүс сайн ойлгодог нэг юм. Зоригтойгоор ярьдаг нэг юм. А тэгээд өнөөдөр бидний хамгийн гол ярих зүйл бол апоо бол тал цогоор шатаж байгаа нэг юм. Тэр зүрхсэтгэл дотор нь эзний төлөө Есүсийг хүмүүс мэдүүлэх гэдэг тэр буцаж байна шүү дээ. Тэр зүрхсэтгэл дотор тийм одоо юу гэдэг вэ одоо? Хэрэв бид нар харж чаддаг бол апоолын амнаас уурсчих жоо. Уурсчихсан. Есүсийн тухай яаж хүмүүс мэдүүлэх вэ? Өтгийг чиг шатчихсан. Ийм юм байна. Та харин апоолын үйлчлэл хэрэгтэй байсан нэгэн чухал зүйлийг хандлаа яри. Апоол бол галдаа цогтой номдолч гэхдээ нэг зүйл нь Есүсийн тухай бүрэн ойлголт байх. Тэр зөвхөн Йоханны баптисмыг мэддэг байсан гэж хэлсэн 25 дахь эшлэл дээр. 25 дахь эшлэл хамгийн сүүлийн гисийн хамт шиг. Нэг өөр гоё. Эдгтийн агц хүү Йоханны баптисмыг мэддэг байсан. Нэгэнтээ апод Есүсийн тухай ярих маш их хүчтэй байсан боловч тэр зөвхөн Йоханны баптисм буюу зөвхөн гмийн төлөө гимшлиг хийсэн. Нэгэнтээ бүрэн Есүсийг яаж чадаагүй гэсэн. Есүс бидний төлөө алдагдсан, Есүс дахин амьсан, дахин амьсан Есүс бидэнд мөнхийн амьдралыг өгнөд энэ бүрэн сайн мэдээг апод хараахан ойлгож чадаагүй. Гэхдээ тэр Есүс тухай сонссон, Йоханны баптисмын тухай сонссон, гмийн гимшлийн тухай сонссон, харин Есүсийн тухай бүрэн ойлголтыг мэдээг байсан. Харин энэ байдлыг засахын тулд 28 дахь эшлэл дээр синагог дээр зоригтой яаж хэлсэн байна. Маш зоригтойгоор синагог дотор яаж хэлсэн. Харин тэд хоёр хүн сонсож байгаа хүмүүсийн дунд сууж байна. Тэр хоёр байна. Бидний сайн мэддэг Прискила, Акула. Акула гэдэг нь авраг загас гэсэн үг үү? Аа, магчин загас гэсэн үг. Юу гэдэг? Өргөд. Та нарыг сайн мэдчихэ. Акула, Прискила хоёр яг тэнд сууж байна. Тэгээд тэд нар яасан гэхээр магадгүй
만 아빠 열지시도 조금 예수님 김해 김씨 누가 했잖아 조금 나는 김씨래 어슨 막가 후대래 여금 막디스미 이틀이 누가 했어 아니 테러들이 선수들 따라가 불스케다 아코다 거기 왔을 때 저는 뭐 게임 호르도스에 따라 아보디 도스 아보도 말하기 도치상 호디야 비타는 거의 거의 많이 찍지 우기 이때 왜쓴 나 호르스 아 되게 야슨 불스케다 아코다는 돈이 선서 돈이 에릭 선서 하이저 대신 나왔잖아 이때 왜자 돈 모르니 잠이 뭐요 예수님 동안 얼굴이 어둠지도 좋은 타입을 적신 말 Эхэндээ Апоо гэдэг чинь маш уран хэрэгж маш сайн багш байна. Харин Прискеда Акула хоёр яасан? Түүнд Есүсийн бүрэн дүгс ойлголтыг өгсөн. Түүний гэртээ аваач Есүсийн тухай ойлголтыг өгсөн. Харин тэр өдрөөс эхлээд надтай хамт тэр өдрөө Апоодын нүд нэгсэн байна. Нэгснээр бүрэн дүгс ойлголтыг аваад тэгэд яасан 20 дугаар эшлэл ахаан утгаар буюу Корей дотор явж эзний сайн мэдээг тараахаар өөрийгөө зориулсан. За бүгдээ нэг ишлэг хамт оншив бүгдээ хойш эргээд 1-р Коринф номын 3-р үгийн 4-өөс угаа биш. 1-р Коринфын 3-ын 4-өөс угаа. Учир нь нэг би Паулын гэхэд нөгөөг нь би Аполлос гэж бүр та нар тийм хүмүүс биш. Тэгвэл Апол гэж хин юм бэ? Паул гэж хин юм бэ? Тэд бол эзнээс хүмүүс өгсөний дагуу зарцмаа бөгөөд та нар тэр хүмүүсээр дамжуулж ирсэн. Би дэрсэн Апол болсон. Харин болхон ургуулсан юм аа. 22 дэхштэй 322 дэ. Тэгэхээр мори паунч апонч тэгэрч ертөнцөж ам хийгээд өгөлж одоо хийгээд ирээдүйч бүгд таны таны Христийн бүгд Христ нь Бурхны юм аа гэж. За хэрэв бид нараа яг энэ ишлээс харах юм бол апо Эфесодд үйлчлэл хийгээд дууссаны дараагаар тэднээ загээ аваад онцгойлон мандгүй та нар санаж байгаа Прискеда Акула хоёр хаанаас ирсэн бэлээ? Коринфодоос ирсэн. Коринфодод Паул агштай үйлчлэлний дараагаар Эфес рүү ирээд аа тэгээд Паул агш Антиохийн усны дараагаар Эфес Прискеда Акула хоёр үлдээ. Аа тэгээд Коринфодын эгчнэр лөө явхтан мандгүй Прискеда Акула хоёр загээ бичсэн байна. Тухайн үед яг гэхдээ эгчлэн аа ийм зочин өндөгчнөр байж таа. Нэг чуулганаас нөгөө чуулганд явж байгаа хүмүүс надаа нэг чуулганаас баталгааны бичиг авдаг гэсэн юм. Тэр бол буруу номлогч нар маш их байсан. Тэгм учраас Аполлик нэг юм яаж нөө баталгааны хурц болгоод загаа явуулсан байна. За энэ Аполл гэдэг нь бол үнэхээр эзэн дэлгдэх үе юм аа. Энэ бол эзэн дэлгэхэд тэдэн жил болж байна. Би энийг баталж байна. Баталгаа гаргаж байна. Тэгм учраас Коринфын цуглааны хаана түүний амар дамжуулан гээд эзэн үгийг сонсороо. Тэгм баталгааны хурц чинь Коринфодд очсон. За Коринфодд хамгийн ихдээ хин очилгээд Паул очиж сайн мэдээ тараасан. Анхны чуулгануудыг байгуулсан бид нар энэ тухайн 18 дугаар үгээс үлдсэн. Харин Паул ашиг явсны дараа хин очиж байна уу? Апол очсон. Тэг учраас Паул ашигсан байна. Би тарьсан. Апол усалсан. Харин Бурхан таныг ургуулсан юм аа. Тэгэхээр Апол нэг ёсондоо Коринфодын чуулганыг юм хаш хүчтэй нөлөө үзүүлсэн юм байна. Тэгээ дараа нь Коринфотын дотор дөрөв хуваагдсан. Нэг хэсэг нь Аполлыг дагсан, нэг хэсэг нь Петрийг дагсан, нэг хэсэг нь Есүсийг дагсан, нэг хэсэг нь болохоор Паулыг дагсан. Тэгм учраас Коринфотын Паул агч захаа явчихсан шээ. Тийм биз дээ. Би юм бэ? Аполл гэж юм бэ? Бид нар зөв Бурхны зарсан. Тэгээ би чухал гэж Аполл чухал гэж харин таныг ургуулж байгаа Бурхан чухал юм аа гэж хэлсэн. Тэгэхээр мэдээж Коринфотын бол нөлөө өгөх юм. Тэгээд тэр үндэстний нэг нь бол Апол байсан. За ингээд өнөөдрийн номдыг дуусгая. Өнөөдрийн хичээлээс бид итгэлийнхэн амьдралаас юу гэсэн үг вэ? Би ямар үлгэр жишээг нь Аполын амьдралаас хүлээж авах вэ? Апол гэдэг энэ эгэл жирийн тэр нэгэн дагагдчихсан. Эзний төлөө ганц өдөө үйлчж байгаа тэр нэгэн дагагдчихсан би юу гэсэн үг вэ? А түүний итгэлийн амьдралаас би гурван чухал зүйлийг танартай хуваалцмаар. Нэгдүгээр эхний зүйл нь Бид Апол шиг эзний төлөө гэсэн гал галон буцаж байгаа, оргилж байгаа тэр сэтгэлээ үйлчлэх хэрэгтэй. Дараа дээр бид эзний төлөө гал галон буцаж байгаа, оргилж байгаа сэтгэлээ үйлчлэх ёстой. Тэгэхээр энэ итгэлийн амьдралыг би Аполын амьдралаас бас таавар хуваалцмаар.
Эзэн Иесус өөрийнхөө дагагчдад хэлэхдээ онцгойлон ичлэг номдөр хэлэхдээ халуунч биш, хүүдэнч биш, бүлээн байдлыг зэмсэн. Тэгээ халуун гэхэд халуун биш. Тэгээ халуун халуун гэдэг нь хэнийг хэлж гэнэ үү? Апостол хэлж байна. Апош ийм халуун ингээд Улаанбаатар хотоос яваад Баян Онгор очоод тэгээ Ховт аймаг руу очоод сайн мэдээ дараахтаа тийм халуун байхгүй юм аа гэж. Тэгээ хүүдэнч биш. Хүүдэнч гэдэг нь ямар байдлаа байлаа магадгүй. Тэгээ зүрх сэтгэл нь хүү хөрчгсөн. Цуглаан дээр ирэхээр Иес хайсан биш. Хайсан чиш, аягуч, идэгч биш, идгүүч, үйлчлэгч биш, үйлчлэгч. Нэгс нь өөрийнхөө хоёр хүлийг хоёр зам дээр тавьсан ихсний тухай яаж байгаа. Нэг зам нь болохоор эзний гэсэн сэтгэл, нөгөө зам нь болохоор өөрийнхөө гэсэн сэтгэл. Тэгм учраас Иесус тэм хүмүүсийг юу гэж хэлсэн бэ? Та нар халуунч биш. Хүүдэнч биш учраас та нар бүдэн учраас юу гэсэн бэ? Би та нарыг амнасаа танаа сайн мэдчихэ. Та уйсан байж тээ. Яа гэж хэлсэн бэ? Тэр их хүмүүсийг Есүс хэлэхдээ бүлжис хүргэмэн итгэснээр хэлсэн. Бүлжис хүргэмэн. Доктор муухай оргуул маар итгэжмэн. Тэр ийм байдлаар Есүс өөрийнхөө багшийг зэмсэн бэ. Мөнхөр сэтгэл төрүүдээ би таны хэлээгүй шүү дээ. Есүс өөрийнхөө дагагч нарыг гэсэн мөнхөр сэтгэл төрүүдээ та нар яагаад өнөөдөр утас хуучин гэрээ ойлгох юм бэ? Тэр шиг өнөөдөр таныг бас өрөөлмөр. Бид халуунч биш. Бид хүүтэн булгийн усч биш. Бид бүлээн байдлаасаа гараа. Паул шиг эзний төлөө гэсэн гад алуун сэтгэлээ шатаж байгаа, буцаж байгаа, оргилж байгаа тэр сэтгэлээ эзэн үйлчилж байгаа. Үйлчлэл бидний эзний төлөө асаадаг. Үйлчлэл бидний эзний төлөө батгаадаг. Апод яаж үйлчсэн бэ? Зөвхөн Александр хотод байгаагүй. Тэрээр Эфес хотод ирсэн. Тэрээр эзний тухай номсон ярьсан. Тэгээд тэр Прискил Акул хоёроос өөрийнхөө буруу болгосон. Тэгээд зүг зүлүүдийг ойлгоод цаашаа хайж явсан. Корин төрөөс. Тэр эзний төлөө үйлчсэн учраас түүний зөрсөлдөх дотор гал болон байл байн нэмэгдсэн байна. Тэм учраас найзраа. Эзний төлөө гэсэн гал халуун буцалж байгаа, оргиж байгаа тэр сэтгэл таны дотор дөрөлдсөн шээ. Тэг би яаж дөрөлдсөн? Тэг хэр зэрэг дөрөлдсөн? А тэг дөрөлдсөн дасаа дээр юу болох юм би сайн мэдэхгүй. Гэтэ ямар нэг юм зүйл болох хэвээр. Тэг эзний төлөө яг тэр зүйл бүгдээр залбирмаар. Энэ шээ. Монгол чуулганы хуу заяа. Надад дуус гэсгүй шээ. Монгол чуулганы түүх бидний дуус гэсгүй. Монгол чуулганы энэ түүх, энэ гайхамшигтай түүх эзэн Иесийг иргэн эртэл үргэлжлэх ёстой. Харин эзэн Иесийг иргэн эртэл үргэлжлэх монгол чуулганы хуу заяа бидний зүрх сэтгэл гал халуун байна уу? Эсвэл хүн хөдөн байна уу гэдгээс 100% шалтгаан. Тэр үшээс өнөөдөр бид хамгийн урамшуулж байна. Тэр бүгдээр апош шиг бүгдээр сэргийг. Тэгвэл энэ апош шиг бүгдээр гал халуун байдаг дахин асаацгаая. Нэрэ Улаанбаатар хотыг сайн мэдээгээр бүгдээр дахин хуцацгаая. Эсвэл бүгдүүдэд үйлчилцгээе. Шинэ эсвэл бүгдүүдийг байгуулцгаая. Тэрэ та нар энэ цуглаан дотор одоо мөнхөрд баастартай, хууч баастартай тэ нэг дор байж чадахгүй бол сүд арай яв. Би та нарыг юрой. Тэр хүмүүс байна уу? Та нарыг юрой. Цуглаан дээр чинь ингээд байн ингээд үүс том заадаг тэр баастартай баймааргүй. Би өөрийнхөө энэ домломоор байна. Би сургаан дарааны хүрээд та нарыг юрой яваад юм. Эзний амтын төлөө Паулаш хийсэн. Тэр хүмүүс атаарлаа байна уу? Сайн зүрхсгэлээр хамаагүй. Эзний нэрэл авчихшгүй би баярлаа гэсэн. Эзний нэр авчихшгүй би баярлаа гэсэн. Та нар түр шинсүн тарьмаар хүрээд бүндэрөө. Маска манай эсвэл бүгд шинсүн тарья. Одоо би өрөөч үү. Ер нь болсон. Яг хүмүүсүүд ингээл энэ дотор ингээл ашиггаа нэг том азар шиг ингээл тийм. Хүмүүс хүмүүс шаардлага байхгүй. Одоо надад одоо болохоор юм байна. Нэрээ бодоод. Зай юу? Тэр үчиэс хаан мэтрэс азар болоор байгаа хүмүүс хүрээд. Би ингээд эцгийн хүн гэж азар болох яваад шин цуглаан дээр яг юу эцгийн нэр дээр хөрөөж үгүй. Дараагийн би Аполлийн амьдралаас харсан нэг зүйл нь юу? Аполл эцгийн төлөө асууж бодож байгаа сэтгэл байгаа учраас тэр сайн мэдээний төлөө бүх сэтгэлээ дөрөнгө үзсэн. Тэр сайн мэдээний төлөө бүс Александр хотоос Эфес хотоо. Эфес хотоос Коринф хотоо. Хэрвээ та эзний сайн мэдээний төлөө явахгүй юм бол таны итгэл яаж
хүчрэг чихэр. Энэ дээр нэг ноц зүйл байгаа шүү. Одоо ихсэн асуудыг би итгэлээр өсмөр байна гэх. Надтай хамт энэ бүгдээрээ. Би итгэлээр амар өсмөр байна. Итгэлээр амар өсөх. Та нар итгэлээр амар өсөх ганцхан шалтгаан байна. Сайн мэдээний төлөө таны хүл гүйх ёстой. Надтай хамт энэ бүгдээрээ. Би бүгдээр эцэг Есүс хэлэхдээ сайн мэдээний бодож байгаа толгоо юутай үзгсэн дээрээ гэж хэлээгүй шүү дээ. Ойлгомжтой. Сайн мэдээ тарахыг өргөж бодоод байгаа тэр толгоо юутай үзгсэн дээрээ гэж хэлээгүй. Сайн мэдээ тарах гад тийм уншиж байгаа тэр гар юутай үзгсэн дээрээ гэж хэлээгүй. Сайн мэдээ тарахын тулд мацаг бариад гуйж байгаа тэр холоо юутай үзгсэн дээрээ гэж хэлээгүй шүү дээ. Юу гэж хэлсэн? Сайн мэдээ тарахыг тэр хүн юутай үзгсэн дээрээ. Эцэг нэр ой мэсэн биш бодоод авлаа. Тэр учраас таны толгой үзгсэнтэй биш байгаа байхгүй. За нэг тэжээд нэг сайн мэдээ тараа даа. Юу аргатай? Одоо нэг 40 настай нэг 60 нас мөрлөө амьдлаа босгоод байна. Тэгээ 61-ээс эхлээс сайн мэдээ гэдэг үүнэ. 20 жил таны толгой үзгсэнтэй биш л байхгүй. Өөр үг болох юм. Харин сайн мэдээний төлөө гүйж байгаа манай ахуйн хүнд юутай үзгсэнтэй. Александр Ортоос усан онгоцны суугаад Эфес гээд Эфесээс усан онгоцны суугаад Коринф гээд тэ Арганоос хэр явсан апостолын хүн юутай үзгсэн тэрвэ. Тэр учраас найзлаа. Явхгүйгээр сайн мэдээ тараагдах боломжгүй. Гүйхгүйгээр бидний итгэл хүчлэх боломжгүй. Эцний төлөө, авралын төлөө бүгдээ гүйцгээ. Тэгэхээр гүйцгээ бол та нар өнөөдөр цуглаанаа дараа бүгдээрээ дийлхэн дээр шагшиж гүйх юм биш үү? Тэр пастор гүүхсэж ирсэн машина тагна бүтэн өдөр гүүнэ гэх. Гэр сум хоёрын хооронд гүүх нь бол үзгсэнтэй биш байгаа байхгүй. Харин таны хувьд хэн нэгэн сайн мэдээ тараах тэр боломжийг төлөө. Хэн нэгнийг урамшуул зоригжуулахын төлөө. Хэн нэгнийг төлөө залбирч өгөхын төлөө. Хэн нэгэн сайн мэдээний үрийг засахын төлөө. Улаанбаатар хотод бүүсэж таа үзгсэнтэй. Таны хувьд зөвхөн ирээдүйн гүүх үзгсэнтэй болоо. Улаанбаатар хотын нэг исийн бүлгэр гүүх тэ үзгсэнтэй биш гэсэн үг биш шүү дээ. Та тийм учраас өглөө болгон босоод өөрийгөө тэ хүнийг юм эзний нэрээр ерөөгөө. Эзний нэрээр би өөрийнхөө хүнийг ерөөж байна. Миний хүнд энэ өдөр үзгсэнтэй байх байхгүй. Тэ миний нүд, миний чих, миний хамар молоо, миний тарь толгой биш. Харин эзэн ямар хүнийг үзгсэнтэй гэсэн. Сайн мэдээний төлөө гүйж өрөө. Сайн мэдээний төлөө өдөр гүйж. Энэ цуглаан багтахгүй байм өнөөдөр ийм заал дүүрэн байх гэж бидний санаа зов. Ойлгосон. За заал дүүрэн байх гэж биш хүн ач хэрэггүй. Үгүй. Тэгээд яг л бид нар ингэж хэлж байгаа болохгүй бол бид нар дахиад нэг шин тариал өгөх ёстой. Тэр үстэй дахиад өөр газар бид шинэ сүм тарья. Тэр учраас бүх санаа зов. Энийг шалтгаан бидний болго. Цуглаан дүүрэн ингэ заал дүүрэн гэж бид хүмүүс ачмаар бэлтгэв бидний болго. Харин сайн бидний төлөө гүүхгүй байгаа хаа шалтгаан бол. Амен. Би хиний төлөө гүүх. Би яаж гүүх? Сайн мэдээний төлөө би яаж гүйх вэ? Хэрвээ та өнөөдөр сайн мэдээний төлөө гүйж чадахгүй таны хүч тушгицсан болов уу? Олон жилийн өмнө та сайн мэдээний төлөө яаж гүйжсэнийгаа ярьсан сан. Тэг 5 жилийн өмнө, тэр 10 жилийн өмнө аль итгэсэн үедээ энэ хүн Христэд итгэсний дараа эхний 3 жил аягүйх гүйдэг гэж яг сайн мэдээний төлөө. Яг л гүйх орон зай байх. Итгэдэг найз нөхдөд маш их байх. Сайн мэдээгээр явна, тараан гүйн. Тэгээ 5 жилийн дараа, 10 жилийн дараа за тэгэхээр хамгийн аюултай ус бол сайн мэдээлэлд гүйдэг ус бол 15 жилээс дээш тухайн ирсэн усны хөл маш их тушаатай байна. Тэгм учраас бид бүгдээрээ тушаагаар тавцгаая. Бүгдээрээ чөлөөрөө тавцгаая. Эцний сайн мэдээлэлд дахин гүйх зүрхс бий те. Өөрсдийнхөө дүрцээ. Апоо эцний хаачлалд гал амгас бийгээр авсан. Апоо эцний сайн мэдээний төлөө гүйсэн. Төнийг бол юутай үргэлжсэн бэ? Урмгарт нь апоо өөрийнхөө засгийн төлөө халамжлагч нарын үгийг хүлээн авсан. Тэр яас ихээр апоо хүчтэй үйлдэл хийсэн. Гэвч түүний идэгдэн дутуу байдлыг харсан Прискила апоо хоёрын төлөө апоо өнөөдөр талрах ёстой. Апоо яас ихээр апоо Есүсдөө бүрэн гүйлт мөдөө дамжуул чадаагүй. Яг үгүй тийм мэдээлэл аваагүй. Харин тэрээр хинээгээр хүчтэй сайн мэдээ дараадаг тийм одоо ганц өртөө хүн байсан боловч надтай хамт энэ бүгдээрээ Прискида
아, 고다기, 허이 분이 중국 서서 딜링이 됐어. 이미 오토토리 탄 딜링. 다시 알았죠? 히름 탄이 이길, 구치대 보다, 바스닝이 심각한 보다, 탄 순스릭, 함치대치, 자울, 길대. 탄 순스릭, 함치대치, 자울, 길대. 무슨 소리? 나 비, 어떤 인 초등의 파스트로 비 탄을 순스릭, 함치대치, 뭐로? 야, 대부분 비트 하나 딜만 해. 야, 뭐야? 이때 동그치대, 어, 버스질체가 만약 이때 약간 좋소. 아, 나는 이때 어떤 일 없어 없어 치세 이때 말이지. 비트 아빠씨 다루스 그때 말이지. 아빠, 비스킷 아빠 다니면서 만두 아소 먹고, 거기서 이제 하나 딜래. 어롱버스 있어 뭐. 비 하나 딜래. 알렉산더 아빠스. 롱킴 방어대 힘줘. 아득산드 팀다고 해야 돼. 공부한다고. 그 질리고. 다들 이렇게 팀 거의 넘어뜨린 거 양아지 옷 넘어뜨고 비에서 딱 고치다 넘어뜨고 고치다 이렇게 질리고. 아니 마포디아스 그때 오래가 뭐로 말리고 나로스 그때 아쿠나 브리스키다 우리 하동치 줄로 보내줬습니다. 팀 고치라서 나이스라. 그럼 힘내고 우리 팀이 하동치 자고 말이다. 아멘 그치들. 힘내고 우리 힘내고 팀이 자인 자고 오도 다 바이르다라. 힘내고 다니 즈물자가 오는 바이르다라. 힘내고 다니 하얀이 한쪽 오는 다 다들하라. 힘내고 다니 마시우치대 즈물자가 오는 다 바이르다라. 팀공 바이가 팀공 다니 이들이 자식은 얼추자가 다 바이르다라. 도르친가 오르쿠드째노 오르쿠드째노 허이쿠드째노 도르친다 도르기 중간에 거의 자도 없어. 아이고 자기씨 나 미 내놓고 일치 요온다 저도 봐봐. 내기 비 안 갔지마 하나 어떤 모델을 덮도록 없죠. 힘 못다고 타오르스. 저희만 보러와서 신속단 진짜 힘 잡고 준비되면 양치수 목이 오는 게 미심해. 목대를 벗었어 먹고. 이게 목이 오는 것이 이래고. 예수님도 있어. 엄청 있어. 이게 다 나라 밑에를 잡아도 있어. 자말 가서 그렇지. 참 밑에를 친들도 사분 주도 저가 아호라 같이 다 봐. 지나 파스타를 이렇게 벗어줬고 지나면 아하게 줬다. 비 참아 이티 도치도 없어서 그 집에서 지냈어. 야, 뭐로 좀 남았으니 뭐로 문득지 마. 되게 비 문제 뭐로 이티도 딱 때로 없는 짓도 없죠. 내가 비트로 파이링 하는 줄도 있죠. 내 어차피 인가 문제 없는 게 남았으니 한 잔도 먹고 돈 먹으니 가서 또 먹고 싶다. 비 힘 하도 싫어 한 토 집이 와서 그 뒤시대. 막도 나다 힘 이거 나다 쓰게 아다 아버님 한 도치 검토소 빨아. 근데 비 힘이 가서 그 밑에 해보 비는 오늘 갔다 온 돈. 그게 또 할 때도 그 뜻을 통해서 또 오자 일단 합자에 따라 아니 없어 오늘도 믿는 건 없어 해지 거 대우셔 타는 대 믿는 그게 그럼 죽고 이게 떠들면 하도 주도 쳐다 믿는 자수 자도로 쳐다 오염 쪽은 악시기를 보기 쳐다 오염 쪽은 익지기를 가도고식 등등 군대 쳐다 팀 하는 쪽에 팀 비스키다 아까다 거기서 많이 그 밑에 사무를 쓰다. 아, 누군가 이런 팬팬팀 비스킷 아쿠다 우리 백고도 다 오늘들 이쯤에 셀프 어디서 이쯤에 다 나도 비스킷다 어이치 아쿠다 모르겠지 타나만 이쯤도 또 자수 잡아 티라기 나도 누구지게 셀프라 아 이런 다 오늘들 나도 비스킷다 질고 나도 아쿠다 질고 그죠? 일단 쪼우 왕비 다 애들들 옷이 아마 좋은 줄. 그리고 저 비트링 이틀 킨디곤이 들 하이 하동 하동치 이모, 들 진들 야들도 덕들 믿니 이틀 멋지. 이 오셔서 아빠도 오늘
бодчих. Нөгөө талаар Кристийн бичсэн их гомдтой ус боцтой байна. Амар гомдтой юм байна. Жон хатуу хэлэн бол гомдоо. Тэгээд жон ширүү хэлэн бол гомдоо. Юу зарим нөгөө нэг идэгдэггүй хүмүүс ч юм уу идэгдэг Yes идэгдэг компани захирал ч юм уу дараа нь хэлдэг шүү дээ. Yes идэгдэг хүнд ажил амар хэцүү гинэ. Идэгдэггүй усд аюу амар гэдэг. Хатуу ширүү хэлээ яв цай чи юм уу гэх мэт дүр тагаад байна. А энэ төсөлд яв чи цай дэм өө нөгөө хайр чин хаана вэ? Өө нөгөө уучлах чин хаана вэ? Өө нөгөө хэрэгс тодорхой амар уучлахнаа гомдлоо гэв. Бид нар апош онтай сурах хэрэгтэй. За та нар амар гисэн шүү заяа. Амар уу? Би та нар хатуу хэлсэн шүү заяа зэрэг. Апош бид нар хатуу хэлэх гэсэн. Тэр чинь бидний зэмж урамшуул зоригчуудаг. Тэр бидний өрөөч босдог. Тэр учраас эзэн бид нар акуга бэлтгэл ашиг. Сүнслэг халамжлах гэж байна. Халамжлагч нар өгөхийн төлөө залбираараа өгсний төлөө талахаа. Та бүхэн хамт эзэн өмнө ирцгээе гэх юм бэ. Апошиг дахин гоё ирцгээе. Он бол бүчгэг гэдгийг шинэ гар халуун гэдгийг шинэ олохын төлөө хамт эзэн өмнө ирцгээе.